Сайн бацхан өрхмөнд үзэгчтэй. Цахимч нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За өнөөдрийн дугаар дээр хүний бие махбод зайлшгүй шаардлагадаг нэгэн чухал эрсийн талаар бол эрүүл мэндийн нэвтрүүлгээ бэлтгэн өргөхөр болж байна. Энэ эрс бол магний. За тэгэхээр магний гэдэг эрс бол хүний бие махбодын бодисын солилцоонд оролцдог 300 гаруй төрлийн уралд бол оролцож байдаг чухал үүрэгтэй эрс байх нэ. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийг та бүхэн хүлээж авч үзснээрээ дасгал хөдөлгөөн хийхэд магний ямар чухал үүрэгтэй байдгийг, за дээрэс нь стресс бухимдал ачааллын үед бол магний одоо ямар чухал нөлөөтэй байдаг талаар бол нэвтрүүлэг бэлтгэж хүргэж байна. За тэгээд цаашлаад хүний бие махбодод за тэр дундаа бол жирэмсэн эмэгтэйчүүд, хөхүүл эмэгтэйчүүдийн дунд бол магний ямар чухал болох талаар бол эрүүл мэндийн нэвтрүүлгээ бэлтгэн хүргэж байна. Ингээд захимж нэвтрүүлгээ хүлээн авч үзнэ. Яг тамирчны үед бол бэлтгэл ингээд одоо ачаалттай бэлтгэлийн спортын тэмцээнд орох гэж байгаа үед булчин одоо ширмэс татах, булчин татах одоо ийм зовирууд ер нь хэр илэрдэг. За ерөнхийдөө бол их ширмэс татна. Тэгээ тэрэн талаар амин дэм бидрээр хэрэглэх хэвээр. Хэрэгжилж ийж заавал тэр ширмэсэн татхаа сэргийлсэн юм байна. Бид нар тэгээд нэг тэмцээнийхээ 2-3 нэг ус асна гэсэн асуудал байдаг. Тэр үед нь бол их хвчлэн ширмэс амирх татдаг. Тэр үед ер нь эрдэсээс одоо ямар төрлийн эрдэсүүдийг хэрэглэдэг вэ? За кальцийн шингэн туслаар л юм нөхч авдаг та. Кали, магний ч юм уу тиймэрдэн мемис ангаас нэг ерөнхийдөө авал эмчийн завраар. Захимч зүгээр хэлж байна. За өнөөдрийн дугаар дээр хүний биед бол зайлшгүй шаардлагатай байдаг нэгэн чухал эрдэс буюу одоо магнигийн талаар бол мэдээлэл хүргэхээр бэлдсэн байна. За тэгэхээр бол сая үзсэн бах. Ер нь бол монголчууд бол бас нэг үе бодох юм бол спорт, дасгал хөдөлгөөнөөр бол их хичээлдэг болсон. Энд бол бас магний хамгийн чухал нөлөөтэй байдаг. Өөрөөр хэлэх юм бол спортын дасгал хөдөлгөөн хийж байгаа удаан ингээд бэлтгэл сургуульттай байгаа үед бол шөрөмс татах гэдэг асуудлууд гарч ирж байдаг. Тэгэхээр энэний бас цаана нь бол магний дутагшилтай бас шууд холбоотой байж байгаа. Тэгэхээр магний яагаад шөрөмс татахад нөлөөлж идэг вэ гэхээр за тэгэхээр бол магний гэдэг эрдэс маань болохоор калий болон кальцтай шууд хамааралтай ийм эрдэс байж байдаг. Магний дутагдахад бол хүний биед кальц бол дутагдж өгч байдаг. Энийг бол синергист үйлчлэл гэж хэлээд. Тэгэхээр бол кальц өөрөө бидний булчин ажиллах үед булчингийн агшиг сунах энэ процесст кальц гэдэг эрдэс бол хамгийн чухал нөлөөтэй оролцож байдаг. Тэгэхээр магний дутагдлаа, кальц дутагдлаа энэс хамааралтайгаар булчингийн агшиг сунах чадвар одоо өөрчлөлт өгснөөр булчингийн одоо чангарал буюу шөрмөс татах гэж бид нар ярьдаг энэ зүйл бол оролцож байдаг байна. За дээрэс нь болохоор магний дутагдах үед бол эсрэгээр калий ихсэж өгч идэг. Тэгэхээр энэний нөлөөгөөр одоо зүрхний одоо хэмнэл алдагдах, зүрхний үйл ажиллагаа идэвхжих сэрэл дамжих процесс бол идэвхжиж өгч идэг ийм нөлөөтэй байж идэг байна. Тэгэхээр бол магний бол бидний спорт дасгал хөдөлгөөн идэвхтэй амьдралд бол хамгийн чухал нөлөөтэй нэг эрс байгаад. Тэгэхээр бол дээрэс нь одоо та бүхэндээ магний бидний бие махбодод бодисын солилцоонд ямар оролцоотойгоор ажилладаг талаар анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль дээрээс хийсэн сурвалжлага мэдээллийг хүлээн авч үзнэ. За магниг үндсэндээ бол бие махбодын дотор хоёр чухал үүрэгтэй гэж үздэг байж байгаа. Магний мэдрэл булчингийн сэрэх шин чанарт одоо калиумтай бол синергист антагонист кальцитой бол синергист үйлчилгээ үзүүлдэг. Гипомагниумын үед бол одоо гиперкалиумын үүсэж идэг учраас тэр мэдрэл булчингийн сэрэх чанар ихсэж идэг. Хоёр дахь үүрэг нь бол бодисын солилцоонд 300 гаруй одоо ферментүүдийн найрлаганд кофакторын үүрэг үүсдэг гэж үздэг. Ийм чухал хоёр үүрэг. Үндсэндээ бид нар калийг бол бие махбодод ойролцоогоор одоо 20.5 микромоллитр одоо хэмжээтэйгээр авлаа гэж тооцоход ердөө энэ 40% нь нарийн эзний ханаар шимэгддэг, 60% нь бол бие махбодоос зайлуулагддаг юм учиртай. За ерөнхийдөө дэлхийн нийтэд 7.6 тэрбум хүн амтай гэж тооцоход магний дутагдал 2-оос 15% дутагдaltaй. Үүний тооцоод үзэхээр 6 үнэ нэг нь магний дутагдaltaй явж идэм байна гэсэн статистик байна. За тэгэхээр бол та хэд маань саяны мэдээллийг хүлээж авсан баг. За тэгэхээр
магний гэдэг эрс бол бидний бие махбод амьд байхын тулд явагдаж байдаг бодис солилцооны 300 гаруй бодис солилцооны уралд оролцож байдаг байна. Тэгэхээр бол энэ бол хүний биед хамгийн их чухал шаардлагатай эрс болох нь бол сая та бүхэн мэдээлэл авлаа. За тэгэхээр бол магний гэдэг эрс бол бидний мэдрэл булчингийн үйл ажиллагаанд бол маш чухал нөлөөтэй байж байгаа байна. Тэр утгаараа бид нар түрүүн хэлсэн булчингийн ачаалт бол хамгийн чухал нөлөөтэй байж байгаа байна. Хоёрт мэдрэлийн үйл ажиллагаатай холбогдож өгдөг болохоор стресс, нойргүйдлийн үед бол магний хамгийн их чухал нөлөөтэй байж байгаа байна. За дараагийн нэг зүйл бол бид нар магнийг бол бидний жирэмсний үеүүдэд хөхүүл үеэд бол бид нар магнийг бол хамгийн чухал шаардлагатай. За хамгийн гол нь бол их хотынд бол хамгийн их тохиолж байдаг нэг чухал зүйл бол ерөөсөө стресс, үүнийг дагалдаж гарч иж байгаа нойргуудад сэтгэл готрол гэдэг энэ зүйлүүд бол одоо 21-р зууны үед бол хамгийн чухал эрүүл мэндийн одоо байдлууд болоод байна. Тэгэхээр бол магний стресс бухимдалтай хэрхэн холбогддог талаар бол бас сурвалжлага мэдээлэл хүргэсэн байгаа. Тэгэхээр бол магний гэдэг бол стрессийн давар, кортизол даврыг магнигийн нөлөөгөөр тодорхой хэмжээний бууж өгч идэг ийм нөлөөтэй байж идэг. Тэгэхээр та бүхэндээ мөн сурвалжлага мэдээлэлээр хүний бие махбодод стресс ямар байдлаар үүсдэг талаар сурвалжлага мэдээлэл бэлдсэн байгаа. Ингээд нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хүлээн авч үзсэн үү? Ер нь бол хүний одоо үйл ажиллагаа бол ухамсарт болон ухамсарт бус одоо тогтолцоогоор зохицуулагдаж явж байна. Тэрний нэг гол шинж нь бол хүний оюун ухаан захирагдахгүйгээр ажиллаж байдаг автомат төвүүд бол тархины гүнд байрлаж байна. Тэр жишээлбэл гипоталамус. Энэ гипоталамус дээр хүнийг одоо өлсгөх, хоол эзний дараа цадах мэдрэмж төрөглөх нейронууд ийм бөөгнөрөл буюу бөөмүүд ойролцоо байж идэг гэсэн. Эдгээр бөөмүүд нь бол нөгөө стрессийн үед стрессийг зохицуулж яадаг одоо кортикотропын релизэн даавар гэдэг юм уу, ийм дааврыг ялгаруулдаг мэдрэлийн эсүүдтэй үйл ажиллагааны хувьд нэгдмэл ойрхон маш ойр хамтарч ажиллаж яадаг гэсэн. Тэгэхээр нөгөө стресс урт удаан хугацааны стресс жишээлбэл нөлөөлөхөөр энэ тэр нейронууд маань нөгөө өлсөл цадалтын төвийн тэнцвэрт байдлыг алдагдуулдаг гэсэн. За эмгэг физиологийн одоо механизмынхаа хувьд жишээлбэл архаг стресстэй удаан хугацаанд архаг стресстэй байх юм бол цуснд кортизолын түвшин өндөр ийм байх нь эргээд тархины гипоталамус дээр байж байгаа цадалтын төвийг дарангуйлж өлсдийн төвийг идэвхжүүлэх хэрэгтэй. Тийм учраас архаг удаан хугацааны стресстэй байгаа хүн бол маш их хоол иддэг, стрессээ даван туулахын тулд их хоол идэж тэр одоо стрессээс бууруулах үйл үзүүлж идэв. Гэтэл энэ хэдий чинээ хідэн төдий чинээ тэр цадалтын төвийг одоо дарангуулдаг нейронууд маань хоол тэжээл төсвөртэй буюу глюкозд төсвөртэй болж эхэлдэг гэсэн. Тийм учраас хичтэй чинээ идээд тэр хүнд цадах мэдрэмж төрдөггүй. Үүнээс улбалаад стресстэй байх тусам хүн бол илүү их идэх хандлагатай тэр нэрээр таргалдаг гэсэн. Тэгээ энэ удаан хугацаанд ингээд их идээд ийм одоо дадал зуршилтай болоод биеийн чинь нэмэгдснээр нөгөө таргалалт жихрийн шижин тэгээд одоо архаг стресстэй байсны үр дагавар бол одоо үхэл дүрэх гол шалтгаануудын нэг болох те тархинд цус харвах зүрхэнд одоо шигдээс болох энэ одоо гол хүчин зүйл нь ингэж болж. За урт удаан богино хугацааны стрессүүд байж болно. Жишээлбэл энэ гинтийн таагүй зүйл одоо цочрол өгөхөд тэр гипоталамус ялгарч байгаа CRH нейроноос ялгарч байгаа кортикотропын релизэн даавар бол зэрэгэлдээ байж байгаа өлсдийн төвийг дарангуулад цадалтын төвийг идэвхжүүлдэг гэсэн. Тэгэхээр богино хугацааны стресст орсон хүн бол хоол идэхгүй, хоолноос татгалздаг тийм болох нь шүү дээ. Одоо бид нэр амьдрал дээр маш их жишээнүүд мэдэн шүү дээ. Гинтгэн байж яснаа таагүй юм одоо ойр дотны хүн маань таагүй зүйл тохиолдоход тэрийг хүлээж аваад хүн одоо цочролд ороод стресст ороход бол одоо хоол давахгүй байна гэд ярьдаг шүү дээ. Хоол давахгүй байна гэдэг бол тэр стрессийн хүчтэй ялгарлын дүнд үүсэж байгаа тэр кортикотропын релизэн гэдэг гормон бол өлсөлтийн төвийг дарангуулад цадалтын төвийг идэвхжүүлж. Тийм учраас хүнд бол хоол идэх мэдрэмж төрөхгүй, хоолноос татгалздаг, хооллох дур өсөл бол буурдаг. Тэгэхээр богино стресс, архаг стрессийн хоол болон хүний бие махбодд үзүүлж байгаа хоол тэрнтэй холбоотой бодисын солилцоонд үзүүлж байгаа механизмууд бол маш өөр механизмаар физиологийн хувьд өөр механизмаар одоо үйлчилж өөр патологийн механизмаар нөлөөлж одоо таргалал жигшин шижин одоо тэгээ утсын тиймэрхүү хүнд үр дагавруудад бол хүргэж идэг гэсэн.
Цахим нэвтрүүлгийн ярилцлагын хэсэг номын өргөн дээрээс үргэлжлэн өрч байна. За ярилцлагын зочнороо 14 дугаар Далай ламын эмч профессор Бари Карсеныг ярилцлагын зочноор өрсөн байгаа. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Надад өнөөдөр ярилцлаганд орсонд баярлалаа. Тэгэхээр та номын 3 хүрдэн сангийн урилгаар буддын гүн ухаан ба шинжлэх ухаан олон улсын эрдэмшлэгийн хуралд илтгэл тавьсан. Тэгэхээр таны илтгэлийн сэдв ямар агуулгын сэдвийн хүрээнд илтгэл та тавих болов? Yes, I was asked to deliver a paper. I wrote a paper. Би энэ хурал дээр бол өөрийнхөө илтгэлийг тавьдгаар урьдчилсан байгаа. Энэ илтгэлээрээ бас би ном болгож гаргасан. Би бол сэтгэл зүйн ариун байдлын талаар бол их ярьдаг. Тэр биднээсийн оюун санааг, сэтгэл санааг хордуулж идэг одоо муу сэтгэл хөдлөлийн сөрөг хөдлийн талаар бол би ярьсан байгаа. За тэгэхээр энэ илтгэлийн хүрээнд бол би уур хилэн, атааждөө нэг төр бардам зангийн талаар ярьсан байгаа. Тэгэхээр энэ сөрөг сэтгэл хөдлөлүүд нь биднээстэй харилцаж байгаа бусдад ч гэсэн сөргөөр маш хэцүү үгээр мэдрэгддэг байгаа. За тэр үүний эсрэгээр бол бид хэд хайр, инэрл, бодит сэтгэлийг өөрсөндөө яаж төлөвшүүлэх вэ гэдэг талаар ярьсан байгаа. Тэгэхээр биднээс өөрсдийнхөө энэ олон сөрөг, стресс, сөрөг сэтгэл хөдлөлүүдээс салахын тулд ямар арга замыг хэрэгжүүлэх ёстой бэ гэдэг талаар энэ илтгэлийн хүрээнд ярьсан байгаа. Тэгэхээр бол яг таны хувьд бол одоо ирсэн энэ сая тавьсан илтгэл бол их чухал байлаа. За монголчууд илтгэв ер нь 21-р зуунд бол хүн төрөлхтний хувьд бол стресс, ажлын ачаалал, бухимдал энэ сэтгэл зүйтэй холбоотой асуудлуудад их болсон. Тэгэхээр яг бид нэр сэтгэл санаагаа одоо сэтгэл стрессээ бууруулахын тулд сэтгэл санааны хувьд бол ямар одоо сэтгэл зүг орших ёстой юм болов? First, try to go out into the country. За тэгэхээр хамгийн ихэнд хэлэх зүйл бол та бүхэн аль болох чадах чинээрээ хөдөө яваач. За тэгэхээр хөдөө яваад ямар сэтгэл хөдлөл юуг мэдэрч гин гэдгээ дараа нь сэтгэл зүрхэндээ мэдрээч. За энэ гэхдээ бясалгал хийж болно, бусдад туслана, маш олон цагийн ажлынхаа туршид бас төр зур завсарлага 30 минут, 10 минут гэдэг ч юм уу тодорхой хэмжээгээр завсарлага аваад амьсгалаа зөв зохицуулаад амьсгалын дасгал хийх хэрэгтэй. За тэгэхээр бас хамгийн чухал зүйл бол та өөрийн аль чадхаар бол бусдын төлөө анхаарал халамжтай авах хэрэгтэй. Зөвхөн өөрийнхөө тухай бодсоор авах юм бол та стрессийг маш ихээр өөртөө бий болгоно. Тэгэхээр бусд хүмүүс ч гэсэн тантай адилхан стресс дүртэж байгаа. Тэгэхээр тэдгээр хүмүүст стрессийг нь багасгах, зовлонгийн хэрхэн хуваалцах вэ гэдэг тал дээр анхаарал тавих юм бол бид бүхэн эргээд өөрийнхөө зовлон стресснээс ангижрах нэг арга зам болох юм аа. Мөн бие махбодын хөдөлгөөн маш чухал. Жишээлбэл тай чи, медитаци, бясалгал, йог хийх гэн бол таны стрессийг маш их багасгаж өгдөг. За мөн хоол унд явдал мөрөө зөв зохицуулах ёстой. Та тамхи татдаг бол тамхиталтай зогсоох ёстой. Арх уудаг, хит их боловсруулсан хоол иддэг бол тэрийгээ бас багасгах хэрэгтэй. Химийн гаралтай хоол хүнсийг багасгаснаар бол та өөрт үүсэж байгаа энэ стрессээс салах бас нэг арга зам болно. За монголчууд бол маш их мах иддэг. Тэгэхээр би бас юу гэж хэлэх вэ гэхээр хамгийн эхлээд бас өөх тосоо багасгаач, махныхаа өөх тосыг бас багасгуул их зүгээр. Тэгэхээр мах их мах иддэг бол махныхаа хэмжээг багасгаад за мөн хит өтгөн цай уух, хит их кофе уух гэдэг бол хүмүүс биднээс стрессийг өдөөгч нэгэн хүчин зүйл болж идэг. Тийм болохоор арай сул цай уух юм уу, ногоон цай уух юм уу, кофеин багтай кофе уух зэргээр бол зэрэг нь бол таны стрессийг бас багасгаж өгдөг нэг хүчин зүйл болох юм аа. За сүүлийн нэг зүйл бол таны сэтгэл зүй шүү дээ. Та өөрөө их л уурлаад ах юм бол өөртөө тэр хэмжээнийх стрессийг төрүүлэх болно. За тэгэхээр миний талаар бол Google-ээс та хайлт хийгээд үзэх юм бол энэ талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг олж авах боломжтой. Тэгэхээр бол яг стресс, бухимдалтай хүн ууралж явах үедээ амьсгалын дасгалыг ер нь яаж дадуулвал хамгийн зохистой вэ? Ер нь амьсгалын дасгал яг энэ стресс, уурал, бухимдалд одоо яаж эргээр нөлөөлдөг вэ? Yes. It's very effective. Particularly За ууралж явахдаа бол амьсгалын дасгалыг хийх юм бол маш үр дүнтэй байдаг. Энийг бол 9 үе шаттай дасгал гэж нэрлэнэ.
Close the mouth, breathe through the nose. Амаа хагаад хамраараа амьсгалах хэрэгтэй. Finger blocking the left За тэгэхээр баруун гараараа хуруугаараа зүүн хамраа дараад slow deep breath. за тэгээ гүн амьсгалыг баруун хамрынхаа нөхөр авах хэрэгтэй байгаа. Change the finger to the other Тэгээд хуруугаа slowly. баруун талаараа дараад зүүн хамрынхаа нөхөр маш тайван удаанаар амьсгалаа авах хэрэгтэй. Амьсгалаа авлаа. Change. Гаргаад нөгөө талдаа солиод амьсгалаа дахин аваад гаргана. Breathe in. Breathe in. За амьсгалаа аваад Change. Breathe out. за солихтой амьсгалаа нөгөө нөхөрөө гаргах байгаа шүү. In. In. За амьсгалаа авлаа. Маш удаан тайвнаар амьсгалаа аваад Change. Breathe out. хуруугаа солихтой амьсгалаа тайван гаргана. So we do it in and out as one round. We do 6 of those. And we only За change the амьсгалаа finger when we're аваад гаргахдаа 6 удаа давтаж хийн. Тэгэхээр амьсгалаа гаргахдаа бол биднээс бол хуруугаа солих байгаа. in our lap. And we breathe Гараа өвдөг дээрээ тавиад дараа нь гээ алхамд бол хоёр хамрынхаа нөхөр зэрэг амьсгалаад зэрэг гаргах байгаа. and that one 3 times. Энийг 3 удаа давтаж You хийн. know the channels and chakras. За тэгэхээр та хүрд болон судлууд маань Breathe in from the right side. You visualize the energy in the air is coming up the right nostril. амьсгалыг биднээс баруун хамрынхаа нөхөр амьсгал авахд бол Breaths below your navel. амьсгал тархиар дамжаад биднээс энэ төв хүрдэнд дамжиж хүрдэг байгаа. Always is coming up the central channel. За тэгэхээр төвс амьсгал гаргахад төв суцаар төв хүрднээс төв судлаар дамжаад тархинд ирээд буцаж гадагшилдаг байгаа. You imagine the air and the subtle energy, which is the mount, like a horse mount, of the breath, the subtle energy. It's coming in both right and left channel, the top, down, За and тэгээд it hooks in биднээс just below the navel, 4 finger breaths. When you breathe out again, it comes up the central биднээс channel. төв хоёр хамраараа зэрэг амьсгалахад бол биднээс амин хий маань бол хоёр хамрын нөхөр ороод төв хүрдийг дараад төв судлаар дамжаад эргэж гардаг байгаа. Тэгэхээр энийг биднээс бол 9 үетэд амьсгалын дасгал гэж нэрлэдэг. Their stress goes boom. Тэгэхээр энийг та бүхэн өөртөө хэрэгжүүлж дадаж чадах юм бол та бүгдээ стресс бол маш хурдан багасч арилдаг байгаа. And I have, if you go to altruismmedicine.com. За та бүхэн altruismmedicine.com гэдгээр ороод үзээрэй. Тэгэх юм бол энэ дээр бол YouTube сувг хуудас байгаа. Энэ дээр бол энэ дасгалын талаар бас дэлгэрэнгүй тайлбарсан байгаа шүү. За тэгэхээр бол манай үзэгчдэл бол Бари доктор маань стрессийг бууруулах хамгийн энгийн бөгөөд хамгийн үр дүнтэй амьсгалын дасгалыг зааж өглөө. Танд бол маш их баярлалаа. Тэгэхээр бас танаас нэг асуухыг хүсэж байгаа зүйл бол одоо монголчууд бид нар өсвөр үеийнхээ бага насны хүүхдүүдэд зөв хүмүүжүүлэхийн тулд ер нь бол хүмүүжил дээр нь юуг илүү анхааруул хамгийн зохистой байдаг юм болоо. Most important is love and kindness. За тэгэхээр эцэг эхчүүд бол хүүхдэд хайрлах, инэрх гэдэг бол хамгийн чухал зүйл. Child that receives love from the parents usually grows up to be a happy adult. За эцэг эхээсээ хайр инэрлийг мэдэрч исэн хүүхэд бол маш аз жаргалтай хүн болж өсч хөгждөг. За хэрвээ эцэг эхээсээ бусдаас муу муухай зүйлийг сонсож өссөн хүүхэд бол аз жаргалгүй зовлонтой нэгэн болж өсдөг байгаа. За гэхдээ эцэг эх бол энийг хүүхдээ зааж сурахаас илүү өөрөө үлгэр жишээч байх хэрэгтэй. Үлгэр өөрөө үнэн шудраг байх, хайр инэрлийг түгээх гэдгийг өөрийн бие дээрээ бол үлгэрлэж үзүүлэх нь маш чухал юм аа. За тэгэхээр бол бас Бари доктортой одоо маш их завгүй байх хугацаанд бидний бас урилгыг хүлээж аваад маш их сонирхолтой мэдээлэл өглөө. За амьсгалын дасгал зааж өглөө. За хүүхдүүдэд хүмүүжүүлэхэд бас анхаарах зүйлүүдийг зааж одоо сургаж өгсөн танд маш их баярлалаа. За баярлалаа.
I'm very happy. За Цахим эмч би таны одоо монголчуудын төлөө ямар зүйл хийж байгаа нийтэд эрүүл мэндийн боловсролыг олгож байгаа тал ингэж хүчин зөвөтгөл гаргаж олгож байгаа бол сэтгэл маш өндөр байна. Өөрөө чинь хийж байгаа ажилд маш их талархаж байна. Тэгэхээр бууж өгөх энийгээ цааш нь өргөлжлүүлээрэ. Please continue. Don't give up. За. Цахимч нэвтрүүлгийн ярилцлагын зочноор маань 14-р Далай ламын эмч профессор Барри Керзийн оролцлоо. Тэгэхээр Барри Керзийн одоо зааж өгсөн амьсгалын дасгалыг бас манай үзэгчд маань өдөр тутмынхаа амьдралдаа бас хэвшүүлээрэ гэж бас бид бүхний зүгээс болоод хүсэж байна. Ингээд Цахимч нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хүлээн авч үзнэ үү. За хүнсний их булга бол урамлын гаралтай бүтээгдэхүүнүүд ер нь ихэвчлэн энд бол залаат урамлууд, ногоо навчит урамлууд, яг тэгэхээр ногоо навчит урамлуудын хлорофиллийн найрлаганд бол магний оролцож идэг учраас энэ ногоо навчит урамлуудад илүү их агуулгадаг. Гадилж юмс амтны гаралтай бүтээгдэхүүнүүдээс бол бүх төрлийн элэг болон өхрийн маханд ихээр агуулгадаг гэж байна. Эрүүл амьдралын хэсгээр үргэлжлэж байна. За яг энэ хэсэгтээ магний агуулсан хүнсний бүтээгдэхүүн талаар та бүхэндээ мэдээлэл хүргэхээр бэлдээд байна. За та бүхэндээ энэ дээр бэлдсэн энэ зүйл бол одоо дүв фүү байна. За дүв фүүг бол бид нэр уургийн агуулмж өндөртэй хүнсний бүтээгдэхүүн гэдгээр нь бол их сайн мэддэг. За тэгэхээр дүв фүү маань бас магнигийн агуулмжтай байж байна. За тэгэхээр 100 г дүв фүү бол хоногийн хэрэгцээний нэг 15% магний агуулмжуудыг бол агуулж яадаг байх нь байна. За дээрэс нь бол бид нэр бананыг бас сайн мэднэ. Банан бол өөрөө магнигийн агуулмж өндөртэй, калий агуулмж өндөртэй ийм одоо жимсгэн жимс гэдэг утгаар нь бол сайн мэдж байгаа. Тэгэхээр бол бананыг бол одоо жишээлбэл спортоор хичээлж байгаа, дасгал хөдөлгөөн хийж байгаа хүмүүс бол хэрэглэх юм бол зүрхэнд их сайн байх нь байна, булчинд их сайн байх нь байна гэсэн. За тэгэхээр бол дараагийн нэг та бүхэндээ танилцуулахын зүйл бол хар шоколад байж байгаа. Тэгвэл хамгийн гол нь хар шоколадууд дундаа какаоны агуулмж буюу одоо 76%-аас дээш агуулмжтай какаоны агуулмжтай шоколадууд бол магнигийн агуулмж өндөртэй байдаг. За тэгэхээр энэ какао бол өөрөө дээрээс нь хүний бие махбодыг сэргээх кофений өндөр агуулмжтай байдаг. За дээрээсээ бол 76%-аас дээш өндөр какао агуулмжтай хар шоколад идэх юм бол ойролцоогоор ингээд 3 4 за 5 нүд жишээлбэл энэ шоколад маань хоногийн хэрэгцээний нэг 20% агуулмж бол энд агуулгадж байгаа гэсэн үг. Магнигийн агуулмж 20% энэ дээр байж байгаа байх нь гэсэн. За тэгэхээр дараагийн нэг бас магний агуулдаг хүнсийг ингээ ярихад бол энэ бол алмонд одоо гүйлс самар байж байна. За тэгэхээр энэ самар маань мэдээж өөрөө туслахын агуулмж өндөртэй. Самар өөрөө туслахын агуулмж өндөртэй. Тэнд дундаа хүний бие махбодод хамгийн ашигтай одоо ханаагүй тосны хүчлийг агуулж яадаг. Бидний сайн мэдэх бол омега 3 гэдэг тосны хүчил тодорхой хэмжээний одоо энэ алмон самарт бол агуулгадж яадаг байх нь. За энээсээ гадна нэмэлтээр бол магнигийн агуулмж бол энд өндөр хэмжээтэй байдаг байх нь. За ойролцоогоор энд нэг 40 грамм одоо самар байлаа гэж бодоход 40 грамм нь бол ойролцоогоор хүний хоногийн хэрэгцээний 3/1 буюу 30% магниг бол энд бол агуулж явах нь байна гэсэн үг. Тэгэхээр бол самар идвэл одоо омега 3 хэмжээгээ авах нь байна. Магнигийнхаа агуулмжуудыг бид нар аваад явж явах нэ гэсэн үг. За дараагийн энэ жимс бол бид нар сайн мэднэ авокадо жимс гэж байна. За авокадо жимс бол түрүү хэлсэн тосны агуулмж хамгийн сайн өндөртэй, маш олон төрлийн эрдэс амин дэмийн агуулмж өндөртэй байждаг. За тэн дундаа бол магний эрдэсийг бол ихээр агуулж идэг жимс. За тэгэхээр нэг ийм авокадо дунд зэргийн хэмжээтэй авокадод бол хоногийн хэрэглээний 15% магниг бол энд агуулж идэг байх нь байна. За дараагийн нэг зүйл бол магний өөрөө ийм ногоо навчит ургамлуудад бол их хэмжээгээр агуулгадж идэг. Ногоо навчит ургамлын одоо агуулж идэг энэ хлорофил гэж энэ ногоо өнгийг үүсгэж идэг энэ зүйл нь бол магнигийн эрстэй бол бас холбогдож өгсөн зүйлүүд байж идэг. Тэгэхээр бол бууцаа, юуцаа, жууцаа гэдэг юм ногоо навчит ургамлуудад бол их хэмжээгээр агуулдаг байх нь. За ойролцоогоор энэ ингээд нэг жижиг аяг хэмжээтэй бууцаа байлаа гэхэд энд бол нэг хоногийн хэрэгцээний 20 г 20%-ийг магний бол агуулж яадаг байх нь. За тэгэхээр бууцаа гэдэг энэ зүйл маань ганцхан магний агуулдаггүй, уургийн агуулмж маш өндөртэй, хүч тамир оруулах одоо маш сайн гэдгээр нь бол сайн мэднэ. За дээрээс нь бол хүний нүдний хараанд бас сайн нөлөөтэй ийм бас ногоо навчит ургамалтай орж явж идэг. Тэгэхээр бол өнөөдөр та бүхэндээ танилцуулж байгаа энэ одоо бидний хэрэглээнд тодорхой хэмжээний байж идэг энэ хүнсүүд байна. Бид нар бол бас
хүнснээсээ магнига тодорхой хэмжээний аваад ингэ явж яддаг байна гэсэн. Гэхдээ одоо 21-р зуунд бол зөвхөн хүнснээсээ өдөр тутмын зайлшгүй авах ёстой зүйлүүдийг одоо эрдэс амин дэмийгаа авч чадахгүй бол нэмэлтээр одоо гаргаж авсан бүтээгдэхүүнүүдийг хэрэглэхийг бол зөвлөж яадаг. Ингээд та бүхэндээ үргэлжлүүлээд магниг нэмэлтээр ямархуу байдлаар том хэмжээтэйг авах нь зохистой байдаг талаар бол мэдээлэл бэлтгэхээр хүргэсэн байгаа. Хэд их ажлын ачаалаас болж хүний бие магнигаа алдснаар стресст орох шалтгаан болдог. Та магнимоныг тогтмол хэрэглэснээр магнигаа нөхөж стресст өртөхгүй. Магнимон стрессгүй амьдрал. Эрүүл амьдрал хэсэг үгээр үргэлжилж байна. За сая бол магний агуулмжтай хүнсний бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцууллаа. За энэ хэсгтээ монос фармын одоо эмч бол өрсөн байгаа. За Цахим эмч бол хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр Цахим эмчтэр бол одоо яг одоо магнимон гэж бэлтгэмжийн талаар ярих гэж байгаа. Тэгэхээр энэ бэлтгэмж маань одоо магний агуулмж хэр агуулмжтай бэлтгэмж юм бэ гэдэг талаар ярихаар байгаа. За танд энэ өдрийн мэд хүргэе. За баярлалаа. Тань ч гэсэн энэ өдрийн мэдийг хүргэе. За тэгэхээр магний B6 бол яг тухайн магний мон бүтээгдэхүүнд маань бол агуулгдсан байгаа. Магний мон гэдэг нь болохоор танай компаниас гаргаж ирж байгаа. Энэ бол худалдааны нэршил болж байгаа. За энд бол магний B6 агуулгдсан. 470 мг магний лактат. За B6 6 мг хорж өгсөн байгаа. За тэгэхээр магниг хүмүүс хэрэглэхдээ бол түрүүс жирэмсэн эхчүүд бол төлхөө хэрэглэдэг. За тэгэхээр энэ маань бол булчин суулгах зорилгоор хэрэглэж байгаа. За зөвхөн булчин сулруулах зорилгоор биш. Энэс гадна сэтгэлийн хит хөдлөлийн байдалд орох, нойргуудалд орох. За тэгээд тайвшруулах зорилгоор булчингийн хит чангарлын үед за ялангуяа тамирчид маань шөрмөс гэхээсээ илүү булчингийн яг тэр хит сэрлийн гаралтайгаар чангарал үүсч идэг. Яг тэр булчингийн эсүүд дээр. За тэр үед яг булчингийн чангарлын үед суулгах зорилгоор магниг хэрэглэдэг. За тэгэхээр энэ бол маш өргөн үргээр хэрэглэгдэг. За тэгэхээр өмнө бол гарсан баг. За магниг бол хүмүүс тодорхой хэмжээний хүнсний бүтээгдэхүүнээс авдаг. За тэр асар болон хүнсний бүтээгдэхүүнийг өдөр тутамдаа хэрэглэхэд том төвөгтэй байдаг. За авахаас авахгүй тохиолдол бол маш их байдаг. Яг тэр үед тухайн бүтээгдэхүүнээ маань нэг шахамлаар өдрийнхөө хоногийн хэрэгцээг авчиж болж байгаа. Тэгэхээр энэ дээр бас одоо жишээл бид нар бол түрүүн бол магний гэдэг эрдсийн талаар бол их мэдээлэл өгсөн. Хүнснээс яг эрдсээ ингэж авах боломжтой гэдэг. Тэгэхээр одоо энэ дээр ер нь бол бүтээгдэхүүн дээр магний B6 гэж орж ирээд байгаа шүү дээ. Тэгэхээр яагаад ер нь магниг B6-тай ингэж хавсарсан байдлаар ер нь оруулж өгдөг юм бэ? За тэгэхээр яагаад B6 тухайн магниттай хамт яваад байна тий? За тухайн хүнд маань өөрийнхөө нийлэгжүүлж чадахгүй гадаас авдаг тэр электролитүүд, за макро, микро бүх төрлийн химийн нэгдэлтэй бүтцүүд байдаг. За тэндээс уургийн нэгдэлчтэй бүтцүүд байдаг. Тэндээс яах вэ гэхээр гаднаас авж байгаа тэр электролитүүдийг, эрдсүүдийг хамгийн гол нь яадаг гэх юм бол хүн өөрөө за яг тэр байгаа байдлаар нь авлаа. Өөртөө шингээж чадахгүй бол зөнөө мөнгө зараад худалдаж аваад хэрэглээд үр ашиг гаргаж өгөхгүй болчихдог тий. Тэр үед яадаг гэх юм бол B6 маань хамгийн гол магнихаа нэгдүгээр шимэгдэлтийг тухайн хүний яг тэр үйл ажиллагааг нэмэгдүүлдэг. За хоёрдугаарт яадаг гэх юм бол B6 маань өөрөө мэдрэл судлалын үеийн мөн давхар өөрийнхөө өргүүдийг мөн давхар гүйцэтгэж идэг. За B6 магний хоёрыг хамт авснаар хамгийн гол нь магниг өөрөөсөө гадагшлуулахгүйгээр өөртөө бариад хэрэгтэй үр дүнгээ авчиж гин гэсэн. Ерөөсөө ингэ нэрэлгээд. За B6-г авсан тохиолдолд бол эргээд тэр мөнгөө зарж авсан юм а гадагшлуулчих тийм эрсдэл үүсэж байгаа. За тэгэхээр бол B6-тай байгаад байдаг учир нь бол шимэгдлийг маш сайн өндөр хуваар дэмжиж өгдөг байх юм шүү дээ. Ерөөсөө хамгийн гол төлхөөр бол энэ. За тэгэхээр одоо ингээд энэ капсул дээр бол за яг хүнснээсээ бид сая магниг авч байна. Тодорхой хэмжээний аваад. Гэхдээ хүнснээсээ гүйц тавхгүй байж болно тийм. Тэгэхээр одоо энийг нэмэлт байдлаараа бид нэр хэрэглэхийг бол зөвлөд нь шүү дээ. Яг зөв. За тэгэхээр одоо энийг өдөрт ер нь одоо хэдэн ийм таблеткаас хэрэглүүл? За одоо хоногийн хэрэгцээг авах боломжтой. За би одоо энийг жишээл ингээд дуугаад үзье. Энэ дээр бол за тус бүтээгдэхүүн бол шахамлаар гарч байгаа. За энийг бол ийм шахам юм. Тэг зажлахгүйгээр бүтээрэн залгаад усаар залгаад бүчин гэсэн үг. За би нэгийг уучлаа. Одоо хоногийн хэрэгцээнийхээ хэдэн хувийг магнихаа хэрэгцээг нь авч байгаа бол. За тэгэхээр магниг бол тухайн тий яг зөвлөсөн эмчийн заавар зөвлгөөгөөр хэрэглэхэд бол тодорхой тухайн өдрийн тун гарч ирж байдаг. За үнэхээр шаардлагатай үед насан турш хүн
10 мг/кг-аар өдөрт эмчилгээний зорилгоор авах тохиолдолч гардаг. Жирэмсэн эмэгтэйчүүд голцоо хэрглэж байгаа. Тэн дээр бол өдөрт 3-аас 4 удаа усан ч болно. За жирэмсэн эмэгтэйчүүд яах вэ гэх юм бол дараа мэдээж ярих бах. Энэ дээр бол ер нь энгийнээр хэлэхэд бол тэр чангараад байгаа булчин сулж өгдөг давуу тал үйлчлэгээ гаргаж байгаа. За тэгэхээр бус зорилгоор ууж байгаа. Одоо жишээ нь магний маань сэрлийн босгыг багасгаж өндөрсгөж өгдөг. За жишээ нь та бодё шүүн унтж байгаа жаахан энгийн дуу чимээ те баг цэцбэлтэй дуу чимээ сэрдэг байлаа. Тэрнээс болоо нойр үлждэг байлаа гэж бодох юм. За өмнө ийм дунд сэрдэг байлаа гэдэг бол магнийг хэрэгснээрээ тэр сэрлийн босгыг өндөрсөж өгчснөөрөө ийм дунд сэрэхтэй иймэрхүү өөрчлөлт гаргаж өгч байна. Өмнөх одоо сэрлийн босго энд байсан бол магник хэрэгсний дараа ийм болох ч юм. За тэгэхээр гаднаас ирж байгаа тэр цочруулууд тэрэн дээр буцааж хариу үйлдэл үзүүлэх тэр босго маань л өндөрсөж чинь гэсэн үг. Яг тэрнгээр түрүүний хэлжсэн те стресс үеийн хит сэтгэл хөдлөлт автаад байгаа тэр зүйл маань энэ дээр гарч ирж байгаа. Тийм. Тэгэхээр бас магний дээр бас одоо яг асуухад одоо спортоор хичээлж байгаа одоо хүмүүс залуучууд за бүр зарим тамирчид байгаа тийм ээ. Тэгэхээр шүрмс татдаг штэ. За тий булчин шаарах. Тэгээ тэнгууд калийг зөвхөн хэрэглээд идэг тийм ээ. Тэгэхээр энэ дээр одоо яг магний бас яг спортоор хичээлж байгаа хүмүүс ер нь ямар хөө байдлаар нөлөөлж байна. Тий за түрүү бас хэлсэн спортын хүмүүст хэлэх хэрэгтэй яг гоё чиглүүлээд асуулаа. За тэгэхээр энэ маань юу вэ гэх юм бол ерөөсөө жишээ нь одоо байнга спортоор хичээлдэг. За байнга тийм бие хүчний ажил хийдэг хүмүүст бол булчин татуулзах, булчин чангарах тэр байдлууд бол байнга үүсэж идэг. За тэр үед яах вэ гэх юм бол магний маань булчингийн тэр чангарлыг багасгаж өгдөг. За тэрнээс гадна магний маань өөрөө бодис солилцооны нэг циклд орж явж идэг. Тэгэхээр бодис солилцооны циклээ нэгдүгээр гомеостазыг өөрөө хамгаалаад өгч байгаа. Бүрэн бүтээр нь авч явж байгаа. За хоёрдугаарт тэр булчингийн чангарлыг бууруулад өгч чинь гэсэн. Тэгэхээр яаж хэрэглэх гэх юм бол хэрвээ үнэхээр л тийм асуудал үүсдэг спортоор байнга хичээлдэг бол өдөрт 1-2 шигийг тогтмол хэрэглээд явчих боломжтой гэсэн үг. За тэгэхээр бол хэрэглэх заавар аргачлалын хувьд бол ерөөсөө өдөр тутамдаа тэнд дундаа ажлын ачаал стресстэй хүмүүс, за жирэмсэн эмэгтэйчүүд, хөхүүл эмэгтэйчүүд, за спортоор хичээлдэг залуучууд, нойрны эмэгтэй хүмүүс бас яг зөв тийм нойрны эмэгтэй хүмүүс. Одоо ер нь бол нойрны асуудал бол их хотод бол хотын зайлшгүй байж идэг нэг одоо том проблем болоод байна шүү дээ. Тэгэхээр энэ зүйлд бол магний гэдэг эрцгийг бид зайлшгүй авч явах хэрэгтэй, хүнснээсээ авч явах хэрэгтэй, зайлшгүй дээрээс нь хүнснээсээ авч чадахгүй байгаа бол ийм нэмэлт байдлаар авч явах нь бол чухал байгаа. Тэгэхээр энэ авж байгаа нэмэлт зүйл маань одоо ямар үйлдвэрлэлийн одоо чанар стандартыг бас давж иж гарч иж байна гэдэг бас чухал шүү дээ. Тэгэхээр танаа үйлдвэрийнхээ одоо жишээлбэл чанарын талаар бас мэдээлэл тавьчих өгөөч. За тэгэхээр мос эмийн үйлдвэр маань бол 2015 оноос хойш ер нь энэ төсөл бол нэлээд хэдэн жилийн өмнөөс яригдж хагаад за дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас яг тухайн улс оронд яг ямар эмийн үйлдвэр байх ёстой гэдэг нэг тийм заалт гэх юм уу зөвлөмж байдаг. За яг тэр зөвлөмж маань юу вэ гэх юм бол энэ хүү GMP стандарт гэсэн энэ стандартаар гарч ирж байгаа. GMP гэдэг чинь тийм ээ. Яг зөв. GMP стандарт гэсэн зөвлөмж бол гарч идэг. За энэ маань яах вэ гэх юм бол тухайн улс оронд эмийн үйлдвэр ямар стандартыг, ямар түүхий дээр, ямар стандартаар, ямар туршилтаар, ямар судалгаагаар гарсан байх ёстой юм те. Тэр бүх юунуудыг асуудлуудыг шийдэж, даван туулж, хөгжүүлж гарч ирсэн. За тэгэхээр GMP стандартын үйлдвэр маань Монголд баригдсанаар яг тэр дэлхийд яг ямар те эмийн бүтээгдэхүүн түүхийд үйлдвэр ашиглагдаж байна. Яг тэр практик бол Монголд хэрэгжиж байна гэсэн үг. За тэгэхээр GMP стандартын үйлдвэрийг Монголд барьснаар тухайн улс орондоо барьснаар тухайн улс орны эдийн засагт өгөх асар олон давуу талууд бий болж идэг. За тэгэхээр бол энэ магний маань бүтээгдэхүүн маань бол GMP стандартыг одоо хангаж өгсөн одоо давуу талыг бий болгож байна. За тэгэхээр бол энэ бол олон улсын шаардлага нийцсэн болохоор хүний эрүүл мэнд одоо маш олон талаас судлагдчихэж үйлдвэрлэгдэж гарч ирсэн бүтээгдэхүүн байх нь шүү дээ тийм ээ. За ингээд ямар ч сан манай үзэгчдэд бол одоо магний B6-гийн одоо ач холбогдлын талаар бас мэдээлэл өгсөн Монс фарм компани эмч Бацаахандаа баярлалаа. За баярлалаа. Баярлалаа танд. За ингээд захимж нэвтрүүлэг маань үргэлжлэн хурж байна. Та бүхэн үргэлжлүүлэн жирэмсний үед хөхүүл үед бол магний ямар хуу хэмжээгээр хэрэглэх нь зөв зохистой байдаг талаар мэдээллийг үргэлжлүүлэн хүлээн авч үзнэ. Хит их ажлын ачаалаас болж хүний бие магнийгаар алснаар стресс торох шалтгаан болдог.
Та магнемоныг тогтмол хэрэглэснээр магнигаа нөхөж стресст өртөхгүй. Магнемон стрессгүй амьдрал. Ер нь бол магний B6 нь илүү их хэрхэн практикт илүү хэрэглэгддэг. Жишээлбэл жирэмсний одоо бага сартай жирэмсний үед жирэмснээ хордлого өгч байгаа тохиолдолд бол магний нь өөрөө кортизол даврыг эсэргүүцэлж байдаг. Стрессийн үед бол кортизол давар одоо бүх одоо ер нь бол бөөнүүдэд булчирхаанаас гардаг боловч бүх эд эртэнд нөлөөлдөг чадвартай. Магний бол кортизол даврыг эсэргүүцэлдгээрээ илүү тийм даваа талтай байдаг. Тийм учраас жирэмсний одоо эхний үеийн хордлогонд магний B6 хэрэглэхэд тохиромжтой гэж үздэг. Яагаад магний D биш магний B6 вэ гэхлээр зэрэг жирэмсний эхний хордлогын үед бол одоо манайхан ярьдаг штэ бөөлждөг дотор мухай оруудын эвгүрхдэг гэд. Гэхдээ одоо B6 жирэмсний одоо эхний хордлогын ганц сонгомл эмчилгээ өөр эмчилгээ одоо байдаггүй. Ер нь бол дэлхийд нийтээр одоо байх байгаа зөвхөн B6-аар эмчилж байгаа. Ер нь бол жирэмсний төрсний дараах заавал хэрэглэж болно. Яг тэгэхээр бүх төрсөн ээж нарын 85% нь стресстэй явж байгаа байхгүй. Төрсний төрөх үеийн стресс, жирэмсэн тэлтийн стресс бүгд оролцсон юм. Тэгээд шинэ хүүхдийг хүмүүж одоо нөгөө өсгөх стресс хүртэл одоо тэр нь дарамт болдог байхгүй. Тэгэхээр зэрэг ер нь бол манайхан төрсний дараа одоо 85% нь стресстэй байдалтай явж байгаа. Тэр нь юугаар илэрлдэг вэ гэхээр одоо амархан уйлдаг болчдөг ч гэдэг юм уу. Би их уйрамтгай болсон байна. Амархан уйлдаг болчих гэдэг юм уу. Одоо амьтаа хараад ч гэсэн хайрлна. Депрессд ордог. Депресс гэхэлэр зэрэг сэтгэл уналтын байдалд тэр чинь хөнгөн хүнд янз бүр хэлбэрээр явагддаг. Ихэвчлэн төрсний дараа депрессийн маягтай байдаг. Ер нь зочромтгой байдалд их ордоггүй байхгүй. Магний B6-аас шөрмөс татгад хэрэглэж болдог. Ерөнхийдөө эрдцийн дутагдалд орчхоор зэрэг хүмүүс ингэж шөрмөс татлаа гэж ярьдаг. Ер нь бол эрдцийн дутагдлаас болоод шөрмөс татлах магадлал өндөр болчдөг. За тэгэх юм бол бид нар шөрмөс тэгээд зөвхөн шөн татдаг байхгүй юу? Гоцоо өдрийн цагаар баг нэг ихтэй татдаг байхгүй. Тийм учраас жирэмсэн хүн хэрэг шөрмөс татдаг гэсэн зорилттой юм бол орой унтахад нь нэгийг болгоод унтуулчих болно. Нэг ширхгийг тэр төрөн төртлөө жууж болно гэсэн үг. Хэрвээ даталтын одоо шөрмөс татгай болчих юм бол тэр магний B6-г уулгах шаардлага бол байхгүй. Зөвлөмж зүгээр эхэлж байна. За өнөөдрийн дугаар дээр магний гэдэг эрдэс бидний бие махбодод ямар чухал нөлөөтэй талаар та бүхэндээ мэдээлэл бэлтгэн хүргэлээ. За өнөөдрийн дугаарыгаа тоймлоо та бүхэндээ мэдээлэл хүргэхэд бол магний гэдэг эрдэс бол хүний бие махбодын 300 гаруй биохимийн уралд бол оролцож байдаг байна. Тэгэхээр магний дутагдах юм бол хүний биед явагдаж байгаа 300 гаруй одоо биохимийн урал одоо өөрчлөлтөнд орж хүний биед бол маш хөргөн үрээний эрсдлүүд бол үүсч чаддаг байна. Тэгэхээр бол магний бол мэдрэл булчингийн үйл ажиллагаанд хамгийн чухал нөлөөтэй. Тэгэхээр магний дутагдсан үед бол бидний хувьд бол стресс бухимдал бол тодорхой хэмжээний одоо нөлөөтэй байж байгаа байна. Тэгэхээр магний бол хамгийн нэгт бол стрессийн үед за цаашлаад нойргүйдлийн үед бол магний гэдэг эрсийг бид нэр зайлшгүй хэрэглэх чухал байж байгаа байна. Хоёр дахь нэг зүйл бол жирэмсэн эмэгтэйчүүдийн булчингийн тонус чангарлаас за жирэмсний одоо эрт үеийн хордлогоос урьдчилан сэргийлэхийн тулд бол магний гэдэг эрсийг бол бид нэр зайлшгүй хэрэглэж явах ёстой байна. За тэрний дараа бол хөхүүл эмэгтэйчүүд бол сэтгэл одоо хямрал, сэтгэл гутралын байдлууд бол тодорхой хэмжээний ажиглагддаг. Энээс урьдчилан сэргийлэхийн тулд бол хөхүүл үедээ ч гэсэн эмэгтэйчүүд маань магнийг хэрэглэж явах нь бол чухал юм байгаа шүү. За гурав дахь нэг зүйл бол спортоор дасгал хөдөлгөөн хийж байгаа, спортын дасгал хөдөлгөөн хийж байгаа хүмүүс бол зайлшгүй магнийг бол нэмэлтээр хэрэглэж байгаарай. Энэ нь бол таны дасгал хөдөлгөөн хийж байгаа энэ булчингийн үйл ажиллагаанд бол хамгийн чухал нөлөөтэй байж байгаа байна. Ингэснээрээ булчин шөрмөс татахгүй, за булчингийн үйл ажиллагаа сайн явагдсанараа таны хүсэж байгаа үр дүн хурдан гарахад бол нөлөөтэй байдаг байна. Ингээд өнөөдрийн дугаар дээр бас та бүхэндээ танилцуулсан магнемон гэдэг бэлтгэл бол магний гэдэг эрсийг витамин B6-тай холбож өгснөөрөө бидний бие махбодод дутагдаад байгаа магнийг маш өндөр хувьтайгаар шимэгдүүлж өгч бодисын солилцоонд дэмжлэг болж байгаа ийм бүтээгдэхүүнийг бас та бүхэндээ танилцууллаа. Ингээд өнөөдрийн цахимж нэвтрүүлгийг хүлээн авч үзсэн та бүхэндээ баярлалаа.
Хит их ажлын ачаалаас болж хүний бие магнигаар алснаар стресст орох шалтгаан болдог. Та магнемоныг тогтмол хэрэглэснээр магнигаа нөхөж стресст өртөхгүй. Магнемон стрессгүй амьдрал.